Black Diamond Drilling бол уул уурхайн үйл ажиллагаа, гайгуул, усны худаг, геотехникийн өрөмлөгийн хамгийн хүнд хэцүү ажлыг хийж гүйцэтгэхэд таны итгэж болох үс түнш билээ. Австралийн Перт, Калгурли, Канадын Саутбүрид, Монголын оюу толгойд мэргэжлийн баг бүрдүүлж чадсанаар бид олон улсын зах зээлд тохирсон шийдлүүдийг санал болгон ажиллаж байна. Чулуулагийн өрөмлөгийн төхөөрөмжийн үйлдвэрлэлд 1999 оноос хойш дэлхийн зах зээлийг түүчээлэн яваа Changsha Hai Jingang Industrial Company дэмжлэгтэйгээр бид дэвшилтэт технологи, нэгдсэн нийлүүлэлтийн гинжин хэлхээ, олон 10 жилийн мэргэжлийн туршлагад үндэслэн хэрэглэгчдийг дэлхийн жишгт нийцсэн бүтээгдэхүүнээр хангадаг. 1000 гаруй чадварлаг мэргэжилт найс бүрдсэн 300 мянган метр квадрат талбайг хамарсан орчин үеийн барилга байгууламжтай Changsha Hai Jingang үйлдвэр бүтээгдэхүүнийг бүрийг олон улсын стандартад нийцүүлэн гаргадаг. Манай Австрали, Канада болон Монгол дахь салбар компаниуд олон улсын үйл ажиллагааны салшгүй нэг хэсэг болдог. Бид далд уурхайн өрөмлөг, гадаргын тэсэлгээний цооног өрөмлөгөөс ахуулаад барилгын ажлын төслүүд, урвуу эргэлтэд өрөмлөг, гайгуул, усны худгийн өрөмлөг, газрын тос ба байгалийн хийн ажил гэх мэт төрөл бүрийн салбар үйл ажиллагаанд мэргэжлийн туршлага хуримтлуулсан билээ. Бидэнд бүх төрлийн ажил гүйцэтгэх тоног төхөөрөмж бий. Манай үйлдвэрийн бараа бүтээгдэхүүнүүд гэвэл өндөр түвшний гүйцэтгэл, найдвартай байдал, бат бөх чанараар баталгаажсан доор цохилтод өрөмлөгийн багаж, урвуу эргэлтэд өрөмлөгийн багаж, эргэлтэд өрөмлөгийн багаж, дээр цохилтод өрөмлөгийн багаж, өрөмлөгийн машин болон бусад ихэнх төрлийн өрөмлөгийн материалууд багтана. Австрали, Монгол, Канадын хамгийн хатуу ширүүн нөхцөлд туршилтаар баталгаажсан манай тоног төхөөрөмж хамгийн хүнд нөхцөлд асуудалгүй ажиллахаар бүтээгдэж, төсөл бүрд хамгийн их үр өгөөжийг өгөх болно. Перт, Калгурли, Саутбүри, Улаанбаатар дахь болон бусад аслагдсан 30 агуулгын талбайгаар дамжуулан бид таны бизнест хурдан шуурхай, найдвартай нийлүүлэлтийн баталгааг гарган өгч байна. Black Diamond Drilling хамгийн хүнд хэцүү сорилтуудыг давхад тань туслах таны найдвартай түнш билээ.